дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай зочны хойморт улсын их хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваасүрэн яриад байгаа. Танд орой минь төргий. Та хүн ч гэсэн орой минь төргий. За сая та телевизийн шууд нэвтрүүлэгт ярих гээд өгсөж явахдаа ер нь утаа танд мэдрэгдүү, өнөртөө ямар байна? Манайх ч одоо ер нь голомт болсон газар шүү дээ. Тий, ер нь бол өнгөрсөн жил энтерд иржсэнтэй харьцуулшгүй өөр болсон биш үү? Ялангуяа эн чинь бол нөгөө их нялхсын төв байдаг тийм манай шинээр төрж байгаа хүүхдүүдийн ч одоо ганц анхныхаа амьсгалыг авдаг энэ газар чинь хачин хүнд голомт байлаа шүү дээ утааны. Тэгэхэд бол сая бол үнэхээр үндсэндээ баг утаагүй ших үдэт чинь бол яг л галж байгаа биш үү? Тийм байна. Тэгэхээр бас үр дүн бол гарч байгаа юм байна л гэдээ бас давхар тэгж бодогдчихлаа. Яг голомтод ажилдаг бидний хувьд ч гэсэн тантай санал нэг байна л да. Яг харахгүй бид нар ч одоо энэ телевизийн коридортой бараг ингээд цэнхэртэй сааралтаад бие бинийгээ бас олж хардггүй тийм л байсан. Тэгээд дотооддоо ч гэсэн бид нар бас агаарын бохирдлоо шийдэхин тулд коридоруудад бас хаалт хийж өгөөд эдгээр бас сайн зохион байгуулсан юм байгаа. Тэрний маань ч үр дүн байгаа. Тэгэхээр ер нь бол энэ жил агаарын бохирдлыг хэрхэн яаж шийдвэрлэх гэдгийг бол бүгд үзэгч одоо та бидний яриаг сонсож байгаа хүмүүс бүгд мэдж байгаа. Гэхдээ яг одоо энэ арга барилаараа энэ одоо аргаараа тийм ээ цаашаа одоо агаарын бохирдлоо утаатайгаа тэмцэх одоо энэ ажлаа гүйцэлдүүлэх гэж байна уу? Ер нь бол одоо бас төрш хэрэглээд эхлэхийн цагт бол нэлээдгүй олон хүний бас амнаас ирсэн юм асуудал байгаа. Гэвч одоо энэ бас нодлонгийн муу үетэй харьцуулах юм бол бас ер нь бол хүн нас барах угаартах асуудал байсан шиг байгаа. Тэгэхээр энэ байдал дээр та тайлбар өгөөч. Тийм, жил гаруй өмнө ерөнхий сайд одоо за эх оны 5 сарын 1-ээс эхлээд түүхэн нүүрс дотроо оруулахгүй шүү гэл ингээл зориг шийдэх гаргасан шүү дээ тийм үү. Тэгээ нэгэнт одоо ийм шийдвэр гаргачаад тэгээд засгийн газрын хурал дээр за одоо энийг энэ сайд нар хариуцсан шүү ингээд толгоогоор хариуцсан шүү. Эний одоо ард гарахын төлөө урагшаа гэл ингээл өөр өгсөн. Тэгэл тэр цаг мөчөөс эхлээл за одоо яаж нөгөө утааг нь буруулах уу тэр төлшийн нүгээр орлуулах уу нөгөө нүрсээ яах уу гэл ийм асуудлуудаа тулгарч эхэлсэн л дээ. Тэгэд энэ ТЭЦ2 дээр бас нэг тийм шахам төлшний үйлдвэр хийх гэж байгаа нэг амжилтгүй болсон төсөл байсан юм. Тэрэн дээр байгаль орчин сайд Цэрэнбат битээр очиод танилцж байгаа шүү дээ ингээд энэ нь яагаад бүтлгүүцсэн ингээд тэгээс ярилцаа сууж ирсэн. Тэгээ манай одоо яамны нүүрсний газрын Батүлэг гээд инженер. Гэхдээ ингэж одоо яг энэ ТЭЦ2 шиг ингэж нүүрс коксжуулна гэвэл хэцүү юм чадахгүй. Монголчин бэлэн коксч нүүрстэй шүү дээ. Одоо шиг мидлинг гээд байж гэн тэр одоо юуны энержи ресурсын угааснаас үлдсэн байгаа нүүрс. Тэр ингээд хийчих болно шүү дээ гэж анхын санаа гаргасан байхгүй. Тэгэл тэр санааг нэг хэд хоног судлуулаад чи надад одоо ингээд яг төслөө бичээд аваад ир тэгээд би танилцъя гээл. Тэгээ мань хүн ингээл яг иймэрхүү орцтой ийм төлшийн гэдэг санал оруулж ирээл. Тэгэл үйлдвэрийн шугамлал уршаа явсан да. Тэгэл урд очиод одоо элчин сайдын яамныхантай яриад тэгээд бас энэчнээс тэр чиглэлээр ажиллаж байсан бас ганц хоёр компаниусыг дагуулж яваад тэгээд хамгийн сайн гэж байгаа одоо хятадд тэр үйлдвэрийг олж өг гээд тэгээд тэр үйлдвэрийнхэн уулзаад тэгэл одоо энэ танай шугам ямар давуу талтай яаж үйлдвэрлэх үү гээд энэ технологийн асуудлыг яриад тэгэл ерөөсө барих ажил руу шууд орсон. Тэгээ өнгөрсөн оны 10 сард ч бид нар анхны 2 шугам нээжилсэн шүү дээ. Одоо бол 12 шугам зэрэг явж байгаа. Зэрэг явж байгаа. Жилдээ бол 600 мянган тонныг үйлдвэрлэх хүчин чадалтай. Тэгэхээр бол одоо ингээл тасралтгүй үйлдвэрлээд нийлүүлээд 200 мянган хүний хэрэглээ гэдэг бол маш хэцүү юм билээ. Яг нь ер нь энэ түвшин дээр ингээл нэг хэсэг нь бол ингээс яг одоо үр дүн гарлаа гээл баяр хүргээл ингэж байгаа улс байна. Нэг хэсэг нь бол бүр ерөөс эвлэрч өгөхгүй нэг юм л үнэртэй дээ гэл ингээл одоо ямар нэг юм хайгаад байгаа улсууд бас байна тийм үү. Тэр ч байтугай нүдэнд үзэгдэх тийм муу юм хоруу чанар байхгүй юм шиг мөртлөө цаагаараа их одоо тийм тархиталгаа өгдөөд нэг хортой гинэ гэж яриад байгаа шүү дээ тийм үү. Тиймэрхүү юунаас бас одоо энэ жишээл хуучин тэрийг судалж үзв одоо энэ хүмүүс яриад байгаа. Ер нь ийм л юм байлээ л дээ. Ингээл өмнө бол яг өөр чийсэн үнэн байхгүй. Өмнө ингээд нөгөө 5 сар 10 сар хоёрт ерөөсөө нүүрсэнд хийх хүн угаартд юм байна л да. Тэр халуун байх үед нөгөө хүчилтөрөгчийн дутагталд орсон суулаа дутуу шаталт явагдаад ер нь тэр саруудад их энд идэм байна эргээд. Утаа их гадаа цохоо. Тэр үед нь яадаг байсан. Тэр үед нь нүүрсэнд угаартсан билээ гээл хинч хайхардгүй л байсан байгаа байхгүй юу. Энэ одоо нөгөө шахам түшгээд юм гараад ирсэн чинь тэрнтэй холбох гэж харин одоо юм болсонд бас би тодорхой үр дүнтэй боллоо гэж. Яг гэвэл иргэдийнхээ амь насыг хайхаж эхэлсэн.
Нөө хуучин бол нүүрсэнд угаартсан байлээ гэл ингээл 10-20-оор эндэж явах тоодгүй байсан болов энэ удаа харин нөгөө шахамт түлшийгээ жоохон холбох гэсэндээ болоод тэрэндээ хариуцлага бий болоод хөөш эн чи ягаад түн ухаардаад байгаа юм гэд ингээд шатшатанда анхаардаг болсон байхгүй юу. Нодлон чин түүхийн нүүрс түлж яхад нэг 19 хүн эндсэн юм байл. Энэ жил бол 10-аад байна үү дээ. Ер нь бол энд тэгтээдэг заавал эндээд хэсгүй шүү дээ. Тийм учраас бид нар одоо энэ тохиолдол хэрэгсэл тавьж өгөө мөгий гээд. Энэ бол ер нь өөрсдийн тэр нөгөө яг хэрэглээтэй шууд холбоотой. Яасан гэхээр нөгөө нүүрсийг ингээд түлчээд манайх ингээд цогшид ирэнгүүт нь нөгөө хаачдаг гэсэн юм билээ. Хоолойныхаа юу гэх. Тэгэхээр тэгчгэр чи нөгөөх нь дотор шаталт явагдвал нэг угаарын ялгараад тэгэл эндсэн. Энэ удаа тийм тохиолдлууд бас гарсан. Ер нь цаашдаа бол харин энэ дээр иргэд маань өөрсдөө ингээд бас эн чинь ингээд дуулан боллоо шүү дээ. Хуучин бол тэнд хүн эндж байгаа талаар хинэн чайхардгүй, хинэн чирдгүй хэвлэл мэдээлэлж ярихгүй ингээд хайдаг гэсэн тийм үү. Сая бол ингээд чоцорл явагдангууд хүн бүр чинь бас цагаат руу амьдаа хайдаг шүү дээ. Иргэн бүр анхаараа за энэ ч ерөөсө болохгүй юм байна шүү. Ингээд яндан маннага хөөлөөд яндангаа солихон солиод бас тэр нэг энэ тэндээ нөхсөвтэй байгаа нөгөө пишинтэй айлууд бол тэрийгээ бас бөглөөд гэдэг ч юм уу. Талаасаа анхаарч эхэлсэн байхгүй юу өөрийнхөө төлөө. Тэгээ ингээд ирэхээр бол бас ингээд хүний тэр нэг угаартах энд тэр нь бол уурс юм шиг байна лээ. Нэг талаараа бол бас яг шахамтуу ширэг усанд байгаа байхгүй анхааралтай тий. Иргэдийн угаартахыг бол одоо бас анхаарах хэрэгтэй байна гэж. Одоо ч нэг тохиолдол авч өгнө гэдэг байгаа шүү дээ. Тийм тэр бол нийслэл хариуцж байгаа. Эн чинь бол их бас их энэ 200 мянган өрхийн хангалтч их олон талын оролцоо болох. За яг ингээд манай яам бол ингээд бид нар үйлдвэрээ бариад өгчлөө. Гэтэл тэр чинь түгээж хүргэж өгнө гэдэг чинь бас асар том ажил байгаа байхгүй. Тэгээд яг нөгөө өөрийн болгож амьдралдаа тэрийг хэвшил болгож ашиглах нь бас тий ашиглалтын нэг орон байна шүү дээ. Зүгээс оролцоо байна. Тэр Улаанбаатарын зүгээс түгээх мүгэх гээд олон талын оролцоо хангагдаж энэ ажил чинь бол энэ тохиолдол сууршуулах ажил ямар шатанд явж байна та бас салбарын өмнө нэг тохиолдол дээр энэ манай л одоо бас нэг хүн зуртал гэх чааш юм одоо тэгээ манай л байгаа байдал л да. За ингээд нөгөө тохиолдол авах болсон чинь маш олон төрлийн тохиолдол байна гинэ. За алийг ахын бэ гэсэн чинь стандарт байдаг гинэ. За тийм. Тэгээ ингээд гацчихсан. Нөгөө энэ мөн шүү гэд ингээд хэлэх стандарт байхгүй нэг л харин манай отоогийн түвшин дээр чинь бол байгаа шүү. Одоо бид нар чинь сүүлдээ нөгөө нэг энэ чинь хортой байна, янз бүрийн үнэртэй байна гэдэг нь бид нар тэр нөгөө стандарт батлуулсан стандартын хүрээнд байгаа гэд гадны дөрвөн лабораторид шинжилүүлсэн шүү дээ. Тийм түвшин дээр бол стандарт байгаа юм. Хуучин дээр чинь баг 8 онд илүү батлсан юм билээ. Тэр ингэрэл явж байгаа. Цаашдаа ч бид нар бол стандартыг өшөө бүр ингээд сайжруулъя. Тэр яриад байгаа хөхрийн үйлчлэл мөчлийн бууруулах тийм түвшин рүү Евростанд татлал бол эрх чөлөөс бол бид нар оруулчихна. Одоо бидний нэг давуу тал бол бид шахамт түвш үйлдвэрлэж чаддаг болсон байхгүй. Технологи нь эзэмссэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо дэрийг сайжруулах чиглэл рүү явна гэдэг чинь бол дэвшил л дээ. Энэ тохиолдлын систем дээр бол харин бас тех хэрэгтэй билээ. Тэр стандартыг бий болгоод энэ тохиолдол мөн шүү гэх хэрэгтэй юм л дээ. Тэгэхгүй нэг олон төрлийн тохиолдол байгаа учраас энэ дээр асуудал байгаад стандарт байхгүйгээс болоод нийлүүлэх ажил. 11 сарын 1-нд нийлүүлэх хэрэгтэй байсан тийм. Гэсэн чинь одоо байхгүй. Яг ингээд нэг хүүтрэл ирэхээр нүүрсийн шаталт сайн явагдаад нөгөө угаартах нь багасчихдээ юм л. Одоо чи 5 сар ахаад ирнэ шүү дээ. 5 сар 10 сард л ерөөсөө тэр статистикийг харахад бол дандаа хүн эндэж ирсэн юм бил. Тийм учраас эх 5 сард бид нар бэлтгэлтэй тэр үед нь бол одоо ингээд доллараар ирэхэд үед бол бас тэрийг аваад өгсөн байх хэрэгтэй. Гэр хорооллын айлуудын цахилгааны сүлжээг бас сайжруулах юм бодлого ерөөхдөө алсураа явж байгаа. Энэ ажил ер нь ямар шатандаа явж байдгийг? Яг ингээд за ингээд түүхэн үр соргиллоо ингээд мэдээж хэлчих одоо ингээд нэг гэрээ яаж өвлдөө үнтэй халуун дулаан үлжүүлэх вэ гэдэг асуудал гарч ирж шүү дээ. Тэгэхээр чинь энэ утаанаас ангижханд бол олон даргыг хэрэгжилж байгаа юм. За яг манай яамтай хамааралтай нь хоёр юм байгаа нь бол нэгдүгээр шахамт түвшний үйлдвэр тийм үү? Шахамт түвш манай тариалагдана. Хоёр дахь нь болохоор яг өөрөө ч асуугаад байгаа цахилгааны халаагуурын хэрэглээний асуудал. За энэ дээр бас би зүгээр суугаагүй. Өнгөрсөн жил гаруй хугацаанд 42 мянган айл өрхөд 4 кВт-ийн одоо хүчтэл залгах халаагуур залгах юм боломжуудыг бий болгож өгсөн байна. 42 мянга. Одоо тийм учраас энэ айлууд чинь болвол хуучин бол зүгээр нэг гэрлэн ялтах төдий байсан болвол одоо зургтаа үзээд хоолой хийгээд хөргөчөө залгаад өшөө цаана юм залгаж болохоор тийм чадлыг нэмж өгсөн айлууд 42 мянга айлыг. Тийм учраас бол одоо гэр хорооллын айлууд зарим нь бол ингээд халуун тоонд хоолой хийдэг, халаагаараа залгачдаг тийм болсон юм билээ. Цаана хэдийн хэмжээний хэрэгцээ байна? 42 мянгаас 42 мянгаас илүү бол бид нар одоохондоо харах нэмж чадахгүй. Яг тэгвэл манай цахилгааны хэрэглээ шууд 50 мегаватт өсөж байгаа байхгүй юу? Энэ жил бид ягаад ингээд цахилгаан дээр бас энэ агарын бохирдол дээр
амжилт гарсан гэдэг нэг бол шүний тариф хөнгөлчлөө шүү дээ. Тэгмээ шүний хэрэглээ 30-40 мегаваттаар шууд нэмэгдсэн байна. Тэр чинь өөрөөр хэлбэл 30-40 мегаваттын халаагуур залгаад байна энэ айлууд гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ шахам төшөөж хэрэглэж байгаа нэг хэсэг нь халаагаараа залгаж байгаа. Энэ хоёр замаар бол бас агаарын бохирдлыг бууруулахад бол тодорхой нөлөөцөл үзүүлж байгаа. Аха 42 мянган айлд одоо халаагуур байна гэж шүү дээ. Тэгэхээр энэний ер нь дэд бүтээ 42 мянган айлд боломжийг бүрдүүлж өгсөн. Магадгүй 20 мянган юм уу 10 мянган юм уу халаагуур хэрэглэж байгаа. Тэр тоо бол хараахан гараагүй яг. Тэр гараагүй. Тэрийг бид нар юугаар мэдэрдэг нэг бол нөгөө өнгөрсөн жилийн өвлийн нөгөө ачаалтайгаа харьцуулахад шууд 30-40 мегаваттар өссөн байгаа байхгүй юу? Шүний хэрэглээ. Тэгэхээр тэр хэмжээний халаагуур залгаж байна л гэж бид дүгнэж байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө энэ яг цахилгаан халаагуур залгахын дэд бүтээц аюулгүй ажиллагаа юм нь бол ингээд боломж нь бол суурн байна гэсэн үг үү? Тий. Одоо бол жишээлбэл 42 мянган айл хэрвээ одоо үнэхээр эдийн засгийн хувьд үр ашигтай тийм халаагуур залгыг бүрэн байна, болцоо байна л гэсэн. Тэгэхээр халаагуур хэрэглэж байгаа. Нэг хэсэг нь бол би хэлээд чинь нөгөө нэг заавал галаа төлөхгүйгээр халуун тогоо гэдэг нэг залгаад байсан тийм тоон дээр хоолой гэж болсон юм байлээ. Тэгэхээр энэ чинь бол нагарын бохирдол сайн нөлөө үзүүлж байгаа. Энэ чинь олон талын юмнаас болж байгаа. Зарим нь орон сууцнд орсон баах. Тэгээд одоо шахмал төлш энэ халаагуур залгадаг болсон энэ төр нийлээл өнөөдрийн үр дүн шүү дээ. За ямар ч боловч одоо эрчим хүчнийхээ сайдтай эренгүүт нь агаарын бохирдлын асуудлыг яг одоо өнөөдөр таныг нэвтрүүлэгт ирэхэд ямар байна вэ гэдэг дээр нэлээд түшиглээд бас ярьчлаа. Тэгэхээр эрчим хүчний салбар гэдэг бол мэдээж улс орны ёстой нэг урагшаа алхах уу гიშх үү гэдэгт бол бас гол одоо түшигч болсон ийм л салбар. Тэгэхээр тог тасардгүй системтэй болно гэсэн ийм зорилго тавина л ажиллаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ажил ер нь зорилгодоо хүрэх боломж нөхцөл гарцын та ер нь эхний алхмуудыг ер нь юу хийсэн гэж үзэж байна? Тэр Монгол улсын ерөнхий сайд ч нэг одоо нэг хоёр зүйл дээр их ач холбогдлоо гэж хэлээд байгаа шүү дээ. За эрчим хүчний хувьд хараат ус улс байна. Би даасан одоо өөрийгөө авч явдаг юм найдварт эрчим хүчний системтэй болноо. За хоёрдугаарт нөгөө нэг нефтээ өөрсдөө үйлдвэрлэдэг болноо. Гуравдугаарт хүнсээр өөрийгөө хангадаг болноо гэж тийм үү. Яг тэр хүрээнд бол эрчим хүчний энэ бол одоо бас л өнгөрсөн жилийн өмнө бид нэр за одоо энэ бид тунхасныг бол хэдүүлээ цаасан дээр болгоё гэд эрчим хүчний дунд хугацааны хөтөлбөр гээд 23 он хүртэлх ийм хөтөлбөр баталсан байна. За тийм 18 онд батлагдсан. Тийм батлагдсан. Тэр хөтөлбөрийн одоо гол зорилго юу гэвэл яг одоо тэр ерхий сайдын яриад байгаа найдвартай бие даасан ийм эрчим хүчний системийн суурийг тавья гэж. Өөрөөр хэлбэл одоо манайх бол эрчим хүчнийхээ 80%-ийг энэ нүүрсэн дээр ажилладаг станцаар одоо хангаж байгаа л да. Энэ нүүрсэн дээр ажилладаг станц гэдэг чинь тог тасруул ахаад галах гэж одоо эхлээл гална. Тэгээд нөгөөх нь ус буцалтна, уур гаргана, тэгжээ турбинээ эргүүлжээж генератор нь тог нийлүүлдэг. 4 цаг шаардж иж энэ станц тог нийлүүлдэг. Өнгөрсөн жил нэг улсын хэмжээний тог тасрахад 4-5 цагийн дараа нийлүүлээ гэж тийм. Тэгэхээр эн чинь бол одоо манай нүүрсний станцаас шалтгаалаад байгаа. Бусад оронд ямар байдг вэ? Газын турбин, машин шиг шууд түлхэл астдаг гэсэн үг байхгүй. Машин шиг гэсэн үг. Машин чинь 4 цаг гарлахгүй шүү дээ. Зүгээр түлхэлдээс дэрэн шиг тийм газын генератор байж идэг. Мөн усан цахилгаан станцууд байж идэг. Тэгэхээр энэ төлөвлөгөөнд бол бид нар эдрийг л яасан ба. За жижиг дунд ороо усан цахилгаан станцтай болноо. Эхнийх нь Эрдэнэ бүрэн дээр 90 мегаватт хийнэ. За одоо ингээд тендер зарлагдах гэж байна. Ховд гол дээр бол бид нар 90 мегаваттын хийн. За мөн бас нэг тийм шинэ бас нэг технологи үйлдэ ингээд нэг тийм pump storage гэдэг бас нэг тийм усыг ингээд уулын орой дээр хөрмтлөөч буулгаад буцаад татаад байдаг тийм бас нэг станцуудыг хийгээд төлөвлөж байна. За мөн 100 мегаваттын батарей хоригоор эргэжил тавина. Шөндөө 100 мегаватт цэнгэлж чинь батарейг. Тэг одоо энэ орой 6-аас өдөд өдөд ингээд эн чинь бүх хайл нөгөө хоол ундаа хийгээд оргил ачаалал үе байдаг байхгүй юу? Нэг 100 гаруй мегаваттаар шууд гинт өсдөг. Тэгэхээр манай энэ нөгөө нэг генератор ч чаддаггүй Оросоос авдаг байхгүй юу? Өдөр тутам Оросоос бид нар 100 гаруй мегаваттын оройн цагаар импортыг авч идэг. Тэгвэл 100 мегаваттын батарей сторчтой бол яг уу. Яг орой хоолой хийх болоо цахилгааны хэрэглээ өслөө тэр үед нөгөө батарей руу холбочих байхгүй юу? Тэгэхээр 100 мегаваттын батарей 50. Нөгөө хабрид машин гэдэг шиг л тий. Тэгэхээр бол эргчлээс эхлээд бид нар бол яах нь ямар нэг хэмжээгээр импортын хэрэглээг бууруулах нь. Би даасан системтэй байх тэр чиглэл рүү явж эхлэх нь шүү дээ. За ингээ усан цахилгаан станцууд ороод ирсний дараа бол бүр бид нар
өөрийн гэсэн айгүй гоё найдвартай дэм системтэй болох нөхцөл бүрдээд эхэлнэ. Ааха. Хөтөлбөр батлагдсанаас хойш одоо 20 он ерөөсөө сарын дараа гарлаа 2 жилийн нүүр үзэх гэж байна гэд бодчих юм бол ер нь бол та хийхээр төлөвлөж байгаа ингээд явж л байгаа ажлууд л та. Улсын төсөвт ер нь хэр сууж өгсөн төсөв мөнгөний хувьд хөрөнгө оруулалтын хувьд бас гацаа үүсэж байгаа нэг жоохон хүлээгээд байгаа эдэр зүйлүүд байна уу? Улсын төсвээр бас жоохон чамлалтай л байгаа л та. Таархан байгаа. Тэр ер нь их хвчлэн бүгдийг гадны зээл тусламжаар хийж байгаа. За чөбусан дээр 50 мегаватт их. Одоо эрх хавар баригдаад эхэлнэ. За Эрдэнэтээр 50 их одоо явж байна. Чөбусангийн ашиглалтанд орчхоор бол зүүн бүсийн эрчим хүчний систем бол найдвартай их усүртэй хэрэглээгээ хангаж байна. За тэр баруун талд байж байгаа Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол 4-5 жил. Одоо энэ онд багтаад тендерын зарлагдах нь үү? Аль эсвэл одоо эхний 1-р бол багтаад ирэх оны зарлагдчих нь. За тэр 100 мегаваттын батарей хоримтлоор гэдэг байгаа бол ирэх жил баригдчихна. Ашиглалтанд орчихно. За ингээд бол ямар ч хэлээсэн зарим нь бол яах нь тендерийн шатанд явж байна, зарим нь баригдаж эхлэх гэж байна гэд ингээд хөтөлбөрүүд маань бол бас ажил хэрэг болоод ингээд явж байгаа гэж ингэж ойлгож байна. За эдгээр бол манай одоо эрчим хүчний систем найдвартай болох, тогтвортой байх, бие даасан байх гэдэг энэ суурийг л ер нь тавьж өгч чиглэгдэж байгаа юм. Бас нэг бидний нэг анхаарч байгаа юм бол яг ингээд дэлхийн нийтээр ингээд нөгөө нэг цэвэр эрчим хүчээр нар салхих гэдэг чинь шүү дээ. Энэ дээр жоохон хязгаарлалт тавьсан байгаа. Яг гэвэл наргуу одоо ингээд нар жаргалаа. Тэнгүүтээ дутагдлалд орно шүү дээ. Тэглүү. Тэрийг Оросоос нөхөж байгаа байхгүй бид нар. Өөр нэг яг энэ стандарт нөхөж чаддаггүй. Энэ хязгаарт 200 мегаваттаас илүү бол бид Оросоос авч чаддаггүй. Тэгэхээр нар салхины станцууд бол 200 мегаваттаас илүү үйлдвэрлэх боломжгүй. Гэтэл манад 1400-500 мегаваттын зөвшөөрөл олгоцсон бид. Нөгөөдөл нь барих гэдэг барьж болдог. Тэрийг хаах их усар манад байдаг. Тэр энтрийг л одоо нөхөж явахын тулд усан цахилгаан станц, газын турбин генератор энтер гэсэн тийг шууд хурдан орим шилждэг ийм их усруудыг л бид нар нин тэргүүнд барьж эхлэх ёстой юм. Ер нь бол яг эрчим хүчний бодлого жоохон одоо хэлбэцэн байсанд бол хөрсгөн засгийн газар бол одоо залруулах хийж цаашдын хөгжлийн чиг хандлагын зөв болох суурийг тавьж өгсөн гэж товч түгэнж болно. Таныг бас энэ сайдын ажлаа эргээгээд дахин авахд бол эрчим хүчний одоо манай яг хэрэглээс 13 дахин их буюу 13 мегаваттын хүчин чадлын тусгай зөвшөөрлөг олгоцсон байсан шүү дээ. Энэ асуудлыг ер нь та тэгээд буцаагаад эв гаванд нь оруулж учрыг нь олов уу? Яг зовлонгийн л үрж байгаа. Одоо яг чинь нэг нь төгссөн тэгэл нөгөө авцсан биднийг л хараан штэ тий. Ингээд юу гэж өгсөн тэгвэл гээл ингээд зарим нь шүүхэд өгөн, зарим нь ирж загнан, зарим нь хараан, зарим нь ч удахгүй огцрол гээл ингээл занал хийлэл явж байгаа юм л да. Гэхдээ үнэхээр одоо барьж болох юм чинь бариулахгүй байхаас өөр арга байхгүй шүү дээ. Ялангуяа нарны томоохон чадлын станцуудыг бол ямар ч боломж байхгүй. Бид нар одоо тэрийг хаахыг хүсэр байхгүй. Тийм учраас бол энэ дээр бол одоо ястаа нөгөө тас бүрийн гэдгээрээ л бүрийгээл байж байгаа. Харин тэр 100 мегаваттын батарей хоримтлоор орсны дараа бол харин яг нөгөө нар жарангууд тэнцэнээсээ нөхчөөд байх учраас бол тодорхой цонхууд бий болж эхэлнэ. Цаашдаа бол бид нар усан цахилгаан станц батарей хоримтлуурын системээр дамжаад сэргээгчсэн хүчний бол юу эзлэхүүнийг бол нэмж өгнө. Дэд бүтцэнд эхлээд бий болсон байх хэрэгтэй юм. Тэгэхээр нэг ёсондоо ямар ч бодлого төлөвлөлтгүй олгоцсон байсан энэ лицензүүдийг та ерөөсөө нэгийн ч цуцалж юм уу одоо болиулж чадаагүй гэсэн үг. Гэхдээ яг сонгохгүй байна. Сонгохгүй байна. За эхнээсээ дуусж байгаа юм байна уу? Салхийг бол яг бид нар одоо батарей хоримтлууртай бол авъя гэж байгаа. Салхийг бол. Тэгэхдээ салхиныхаа ингээд зоонуудыг зааж өгнө гэж. За жишээл өмнө бүс салхигүй байж хат баруун бүс салхитай жиж магадгүй, зүүн бүс салхитай жиж магадгүй тийм үү. Тэгвэл тэнд салхины стан зогсчууд энэ салхины станыг ажиллаж гэдгээр ингээд бүс бүсээр нь өсчлээд салхины станцуудыг бол харин оруулъя. Тэгэхдээ батарей хоримтлууртай байна шүү гэж. Нөгөө салхигүй болгоот яхаа хоримтлуураас нөхөд байхаар тийм зохицуулалттай байхаар. Нарыг бол бид нар одоохондоо үнэхээр хязгаарлаж байна. Нар салхины одоо энэ одоо цахилгаан станцуудын их үүсгүүрүүдийг ерөнхийдөө за одоо манад ч юм ойрын 10 жил хэрэгжиж чадах ч юм уу даагүй ч юм уу үр ашгийг мэдэрч чадах ч юм уу даагүй ч юм уу гэсэн ийм л тооцоолтой байгаад байгаа юм шиг байлээ шүү дээ. Яг нар салхин дээр нэг хоёр хүндрэл байгаа. Нэгдүгээртийг миний хэлдэг одоо энэ нэг нар жаргал салхихгүй болчвол дутгаж байгаа их усрын Оросоос импортоор авч нөхөд шүү дээ. Энд чинь импортын хэрэглээг өсгöd байгаа байхгүй нэгдүгээр. Хоёрдугаарт бол тариф нь дэлхий дээр байхгүй. Дэлхийн одоо дундаж үнээс 4 дахин өндөр. Одоо манай цахилгааны үнээс 4 дахин өндөр тарифаар хэрэглэгч төлөөд байгаа байхгүй юу? Сая өнгөрсөн жил чи одоо ингээд нэг цахилгааны үн нэмэгдлээ гэж нэг бах яриа боллоо шүү дээ. Тэр бол ерөөсөө тэр шүү дээ. Нөгөө нар салхиных. Өнгөрсөн жил чинь болохоор нөгөө 50 мегаваттын 100 мегаваттын салхины стандарт ашиглалтанд орсон. Энд чинь шууд
та нарын нуруунд дээр иргэд аж ахуйн нэгжийн нуруунд дээр дамжих тарифаар хурдэрч байгаа байхгүй юу. Тэгэнгүүт яах юм харна чи биелээ харна нэмсэн байж байгаа. Тэгээ би яг зохицуулах хорон хэлээд та нар энийг одоо бас жоохон анхааралтай байхгүй болоод ингээд ард иргэдийн нуруунд дээр эн чинь ирээд байна. Тэг хуулийн чинь өөрчлөнө гэд одоо бол харин нар салхины стан зорино гэвэл хамгийн бага хямд үнийн санал өгж байгаад нь барьдаг болгож байна. Цаашдаа бол. Тэгэхээр бол энэ тариф нь цаашдаа буурна гэсэн үг. Ер нь импортын хэрэглээг багасгах одоо хэллээ шүү дээ. Үрсэхийн засгийн газар бол одоо ерөөсөө дотооддоо өөрсдөө бид даасан энэ одоо их усрэг эрчим хүчний системтэй болъё гэж. Энэний одоо ерөнхийдөө та одоо хийгдэж байгаа сая ажлуудаа нэлээ ярьлаа. Энэ бүх ажлууд магадгүй одоо 80-90% та ч юм уу. За бүр 100% хүрээд нэг 4-5 жилийн дараа хүрчлээ гэхэд үндэсний хэмжээнд дотооддоо ерөөсө хараат бусаар ажиллах боломж бүрдэн гэсэн итгэлтэй байгаа юм. За одоо бидний төлөвж байгаа Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц. Тэгээ энэ батарей хоримтлуур. Тэгээ тэр pump storage гэдэг мөн бас усны энэ одоо шахургын усан цэнэгт станцууд ашиглалтанд ороод бидний төлөвж байгаагаар ингэж яваад ах юм бол тийм бол 5 жилийн дараагаас бол бид нэр үнэхээр хөөрхөн өөрийн гэсэн одоо импорт баг хэрэглэдэггүй шахуу ийм систем рүү. Өнөөдөр бол бид нар өдөр тутам орой 6-аас 9 цагийн хооронд Оросын холбооны улсаас 100-аас 200 мегаваттыг авч системийг зохицуулж байгаа. Би бас зүгээр эргэн үнийн хувьд нэг хараад яандаа одоо тэгж чадах уу гэж эмзэглээд байгаа зүйл нь юу гэхээр удахгүй сонгуул болно. Одоо ерөөсөө нэг 6 сарын дараа ч юм уу тийм ээ. Тэгээ одоо засаг төр бас ингээд солигддог манай одоо төрийн бодлого гэдэг юм уу улсын одоо энэ амьдрал чи ерөөсөө нэг 4 жилээр ингээд нэг гацчдаг эсвэл явдаг тэр нэг хэцүү байдалд орчод байна шүү дээ. Тэгэхээр та бүхний танаа салбарынхны энэ ажил гацчихвол нөгөө л импортын хараат байдлаас гарахгүй юм шүү. Дараагийн сайд нэрээ дахиад лиценз үйлдвэрээс суучих үед шин biz дээр гэж асуугаад байна да тийм. Яг ер нь бол сая засгийн газар бид ингээд нэг 23 он төр хөтлөө батлаад өгчлээ шүү дээ. Хэрвээ их хурл сууж байгаа юм бол би тэрийг тэр сайдаас бол байнга нэхнэ. Яг л одоо би өөрөө мэдэж байгаа тийм үү. За нэг ийм хийгдэх ёстой гэд байнга нэхэж шаардж ажиллана. Тийм учраас бол бас тэр хүн өмнөх шиг зүгээр урсгалаараа явахгүй л дээ. Одоо бол урд чинь төлөвлөгөө тавьчихсан шүү. Чи энэ төлөвлөгөөний дагуу явна шүү гэдээ ингэж шахаад байна гэдэг нь бас нэг талаараа хянах боломж гарах байх л гэж бодож байна. Ажил эхлүүлсэн шүү. Та юу болж байна? Төлөвлөгөө чинь байж байгаа шүү. Чи энэнгээрээ явна шүү гэдэг ингээд энийг их хурл сууж ивэл тэгээд шахаад иж болох байл гэж. Тэгэхээр альва салбарын сайд бас ингээд манай нэвтрүүлэгт орохоор би бас нэг асуух дуртай ч юм уу тийм ээ заавал асуух ёстой нэг асуулт нь юу байдаг вэхээр ер нь танаа салбарын сахилга бат шудраг байдал ажилдаа хандах хандлага өнөөдөр ямар хэмжээнд байна вэ гэж тийм ээ хүний аим ирсэжсэн асуудал гарч ил байсан тийм станцууд дээр тэгэхээр ер нь зүгээр ямар ч салбарт сахилга хариуцлага хөдөлмөрийн аюулгүй байдал алдагдах юм бол хүний аим настай өмч хөрөнгөтэй холбоотой эдийн засгийн алдагдлалд орох ийм л асуудал хүлээдэг. Тэгэхээр та сайдын ажлаа авснаас хойш салбартаа ер нь сахилга бат энэ дэг журмыг ер нь хэр тогтоож чадсан гэж бодож байна. Их хатууд. Чи харин маш чухал асуулт асуулаа. Ер нь би ч нэг 29 жилийн дараа 28 жилийн дараа ч юм уу да эргэж ирлээ шүү дээ салбар тий. Тэгэхэд юу ажиллагдсан гэвэл хүний одоо амиар бичигдсэн аюулгүй ажиллагааны дүрм мөрдөгдөхгүй болсон байсан. Маш сул болсон байсан. Ялангуяа эрчим хүчний салбар тийм үү? Энийг бол хүний амнаас хамгийн эрсдэлтэй салбар учраас энийг чи мөрдөж явах хэрэгтэй байхгүй юу? Энэ дээр хайхамжгүй ханддаг болсон. Тийм учраас бол яг өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд миний бас нэг одоо оролдоо сайжруулад хийгээд явах юм бол энэ аюулгүй ажиллагааны дүр маань чанд мөрддөг болоо. За энэнийг зөрчилснөөс болж хүний амь мэдэж байна. Мерсер гараад байна. Одоо ч гэсэн гараад л гарсан тохиолдол бий. Тэгэхээр энэ нь юутай холбоотой ерөөсөө л аюулгүй ажиллагааны дүрмээ мөрдөх байгаа байхгүй юу? Тэнд ажлын байраа бэлдэхгүй болсон байна. Тэгэл урсгалаараа за энийг ингэ хийчээрэй за тэрийг сольчоороо гэл ингэ тэр чин тэхгүй тэр ерөөс ингэ бүх юм ингэ тэр аюулгүй ажиллагааны дүрмийн дагуу явах хэрэгтэй байхгүй. Тэр ажлын байраа бэлдэх хэрэгтэй очоод тэр нь зааварлан тэр нь хараа зогсож яана энийг хүрэн шүү тийм баг. Баг ганцаар очоод хийж байгаад эндэж байгаа тохиолдол хүртэл гарч байгаа байхгүй. Тийм учраас бол энэ дээр энэ салбар өнгөрсөн энэ одоо 30 жилийн хугацаанд юу болсон бэ гэвэл эрчим хүчний салбарыг бол мөнгө ихтэй салбарт гэж харсан байна. Ер нь засагч тэр ард иргэдэнч тэр тий. Тэгэл нэг баахан тендер болоод тэгэл ингээл явсан болохоос биш энэ салбарын үндсэн үйл ажиллагаанд нь бол доголдол бий болсон. Тэр нь бол аюулгүй ажиллагааны дүрмөө мөрдөх болсон юм.
хайн ханддаг болсон юм. Яг үнэ. Тэр нь хүний амир сэтгэх нөхцөл бүрдсэн байгаа байхгүй. Тэгээ сая өнгөрсөн жил эрчим хүчний хөгжлийн төв дээр энэ техник ашиглалт аюулгүй ажиллагаа хариуцсан нэгж байгуулж өгсөн байна. Одоо бүх газраа өөрчлөлт оруулсан байна шүү дээ. Бүтцийн өөрчлөлт оруулсан. Тэгээ энэ ингээд байнга одоо улирал тутам сар тутам явж шалгадаг, хяндаг. За энд нэг засвар үйлчлэгээ ихтэй яг тэр дүрмээрээ явж юу? Ажлын байраа дүрмээрээ бэлдэж юу? Аюулгүй ажиллагааны дүрмээ хэр мөрдсөн байна гэдгийг шалгажээ гэж. Саяхан бас манай тез сурам дээр бас л асуудал гарсан. Тэгээ би бүх том компани захирлуудыг дуудаж ирээд хэлсэн баг. За өнөөдрөөс эхлээд дахиад нэг юм асуудал гарвал одоо албан тушаалаар хариуцсан шүү. Одоо бол энэ дээр цэг тавих хэрэгтэй бид нар. Яагаад ингэ хилээд байхад аюулгүй ажиллагааны дүрм мөрдөхгүй байгаад байна. Хилээд байхад шийдвэр гараад байхад яагаад мөрдөхгүй байгаад байна. Тэгэхээр эн чинь ингээд бүр ингээд хараа урсгалаараа явдаг болцсон амьдралын хөвшмөл хэлбэлүү орцсон мэн гэсэн үг байхгүй. Уг нь бол тэр аюулгүй ажиллагааны дүрм гэдэг чинь бүр амьдралын хөвшмөл болоод тэрийг байнга мөрдөж явах хэрэгтэй зүйл байгаа юм. Тэрийг мөрдөхгүйгээс болоод яг өөрөө чи асуугаад байгаа тэр хүний амир сэтгэх аюулгүй ажиллагааны дүрм зөрчигдөх аваар саатал гарах нэг үндсэн шалтгаан болсон байна. Өнгөрсөн жилийн том аваар бас л тийм болсон шүү дээ. Ерөөсөө тэр дүрмэл мөрдөг. Техник аюулгүй дүрм мөрдөг. Тэрнээс болж юм аюул гарсан, саатал гарсан. Тэгэхээр энэ зүйл бол сүүлийн 2 жил бидний маш их анхаарал ач холбогдол өгж ажиллаж байгаа нэг хэсэг байна. Та сая үгэндээ хэллээ шүү дээ. Албан тушаалтай чинь ярина шүү гэж тий. Албан тушаалтай чи ярин шүү гэж ярих юм уу? Эсвэл энэ албан тушаал дээр, энэ ажил мэргэжил дээр, энэ салбарт мэргэжлийн мэрэгсэн чадварлаг хүн байх ёстой шүү. Та нар тийм хүмүүсээр энэ ажлын байрыг дүүрэх ёстой шүү гэдэг шаардлага тавих ёстой юу? Аль нь вэ? За ер нь бол тэрэн дээр бол харин манай яамд ахиц гарсан баха. За би ерөнхийдөө л одоо баг ихэнх захирлын за нэг 90 хэдэн хувьтай болцсон байгаа хөө. Дандаа мэргэжлийн болгосон байгаа. За тэгээд төрийн өмчийн хорооноос компаниудаа салгаж авсан байгаа. Энд чинь 2 дунд удирдлагатай болцсон байсан байгаа байхгүй юу? Төрийн өмчийн хорооч тэр компаниудыг удирдах байгаа юм шиг, эрчим хүчний сайд нь удирдах байгаа юм шиг. Тэгэхээр харин энэ дээр бол ерхий сайд бол одоо нэгэнт чи өөрөө толгоогоор харилцаад яваа. Нэг цонхоор нэг нүдээр харах хэрэгтэй. Толгоогоор харилцаад яваа. Одоо ингээд ёстой нөгөө ачаагийн чүүр ялын шийдэл одоо ингээд энэ компаниудаа харилцаад явах гэсэн учраас бол манай компаниуд эрчим хүчнийхээ яамны харьяанд ирсэн байна. Энд чинь өөрөө нэг хоёрдуул байдлыг бий болохгүй болчихж байгаа байхгүй юу? Нэг хэсэг нь бол ингээд сайдад за миний хувь заяг төрийн өмчөөрөнд дарга шийдэм чигээд сайд медига бол нэг хэсгээл өнгөрдөг болсон тийм байсан. Одоо бол үгүй. Одоо бол манайх ч ер нь хагас зэргийн зохион байгуулалттай байх хэрэгтэй шүү дээ. Энэ одоо хариуцлагатай салбар гэдэг чинь бол одоо би тэр хөвшмөл рүү орж байгаа гэж бодож байгаа манайхан бол харьцангуй мэргэжлийн багууд ажиллаж байгаа, мэргэжлийн удирдлагаар хангагдж байгаа. Ганц 2 компанид бол би гэхдээ бол одоо цаашдаа бол ер нь мэргэжлийн бүгдийг болгоно л гэсэн юм бодолтой байгаа. Угаасаа энэ эрчим хүчний ажлын мэргэжлийн хүн хийхгүй бол яг одоо энэ өнгөрсөн хугацааны нэг би нэг гажуудсан байсныг бид бас засаад байна гэдээ одоо өөрсдөө магтсан болчихгоо хуурчлаараа. Гэхдээ бас оргүй биш. Яг л үнэхээр гажуудлах гацсан байгаа. Тийм олон лиценз олгож болохгүй, тийм олон одоо нар салхины стандарт барьж болохгүй те. Тэгэхээр технологийн бодлого чинь алдагдаж болохгүй байхгүй юу? Тэрийг бол бас бид нар ингээд нэг зөв юм руу хандуулчих, оруулчих. Тэгээд одоо энэ эрчим хүчний нэг бас нэг найдвартай системтэй болчихсон доо гэдэг л ийм л өсөл хэмжээгээр ажиллаж байгаа юм. За ямар боловч олгогдсон байсан гэхдээ их олон лиценз юм байсан. Тэрнээс бол зөвхөн одоо ялын л үрээл явж байгаа юм байна. Загнуулаад явж байгаа юм байна. Цуцалцсан эдэр юм бол байхгүй юм байна. Тэгэхээр би энэ сонгохгүй л байгаа юм байна тий. Оюутлогоон буюу одоо Дубайн гэрээ гэл бид нилээ ярьж байна да. Одоо тэгэл энгийн иргэнээс ахуулаад одоо энэ гэрээ нь ямар учиртай гэрээ болцсон юм бол гэж тийм ээ. Тэгэхээр би танаас бас яг эрчим хүчний сайдын хувьд бол оюутлогоо компанитай нэг энэ өмнөд үсгийн эрчим хүчний салбарт хамтан ажиллах гэрээ гэж байсныг цуцлаад 5-7 түшиглээд станц барих гэрээ агуулсан гэж байгаа. Тэгэхээр энэтэй нийлүү холбож бас асуувал зүгээр болов. Энэ ажил юу н ямар шатандаа явж байгаа яасан яагаад тэр гэрээ бас цуцлагдсан байдаг үлээ. Ер нь энэ Ирэтинто гэдэг нэг компани бол бүхэлдээ улс орноор бол үндэснээ тоглолцож байна л да. Одоо бол сүүлдээ ингээд нэг хэсгээр нь дамжуулаад айлгцсан те харж гисалтанд оруулж шүү. Гэрээ цуцлаад харж гисалтанд оруулж шүү. Хууль бус юмыг хуулийн дагуу юм шиг шаардлага тавиад тэр балетисэн яагаад энд дуурах юм би гайхдаг. Тийм л одоо сахилга бат хариуцлагатай
энэ улс орныг туслая гэж байгаа юм бол яагаад бидний тэр татварыг хагас дотоод төлөд байгаа бидний мүлжээд байгаа энэ компани талаар ямар ч юм дуурахгүй байгаа би балидсан. Харин татвараа нэм гэж монголчуудыг өөрсдийн тэр бизнес эрхэлж байгаа улсуудын бүр ерөөсө тултран шахчихж энэ ядуу байгаа амьдралыг аргалж өнгөрөөе. Тэр бүр бялууртраа идээд уугаад манай баялагийг сороод явж байгаа компани талаар юу ч ярихгүй байна шүү дээ. Балидсан. Тэр ер нь бол эцсийн дүндээ бол энэ том компани гэдэг бол улс хурлын дамжсан гэдэг компани бол гэрээ хэлцээ ингээл буруу хийчихвэл бол энэ улс орноор бол тоглолчтой юм байл. Одоо ингээл хар зэгсаалтанд орно гэл манай хууль зүйн сайдны хүртэл ингээл хар зэгсаалтанд орохын ингээл айлгал хууль зүйн сайданд тэгээд авч одоо бид яах юм. Тий. Тэгээ одоо ингээд айлгаад авцсан. Ер нь бол энэ Дубайн гэрээ гэдэг бол өөрөө хууль зөрчсөн гэрээ байхгүй юу. Оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ их хурлаар орж батлагдсан. Тийм учраас их хурлаар орж батлагдсан гэрээ чинь заавал их хурл танилцуулж ийж өөрчлөлт орох хэрэгтэй. Гэтэл аваачаад Дубайн гэрээ гэдэг ингээд манайхыг 10 хэдэн банкнд аваачаад нөгөө хөрөнгө оруулалтын гэрээнд нь өөрчлөлт хийгээд байсан. Сайхан бэлэг тухайн үед хоёр одоо том хууль зөрчсөн асуудал үйлдсэн нэг нь бол энэ л дээ. Дубайн гэрээ их хурл танилцуулдаг. Нөгөөх нь бол Эрдэнэтийн 49% их хурл танилцуулахгүйгээр зарсан явдал тийм үү. Тэгэхээр иймэрхүү маягаар одоо засаг төрн улс орны худалчаад байдаг байх юм бол энэ улс орн чи яаж өгчих юм бэ? Одоо тэгэл нэг хэсэг байна шүү дээ ингээл би оюутлын гэрээгээр бахарах чинь гэдэг. Яаж ингэж хэлж чаддаг хүн байна? Бүр ном гаргацсан маа зү. Яаж ийм тэгэхээр бидний одоо энэ арчлалын хамгийн сул тал энэ заяа. Эх орноо худалдсан хүн ингэж хэлээ сууж чаддаг. Эх орныхын эрх ашигаас урвсан хүн би тэрнгээрээ бахархаж гэн гээд сууж чаддаг. Ингээд чадаад байгаа учраас саар өнөөдрийн бидний амьдралын гуртам шиг байхгүй. Харин тийм эмгэнэл нь тэндэл баг шүү. Үнэхээр эмгэнэл. Эх орноо зарчаад би бахархаж гэн гээд ингээл малилзаа сууж шít. Гэхдээ одоо тэгээ энэ дээр яг шийдвэртэй арга хэмжээ аваад үнэхэрийн хууль бус байсан эх орноо худалдсан гэдгийг одоо баталт нотлоод ингээд нөгөө одоо манайхан ард түмний дунд бол нэг яагаад онцлог бодлоохгүй байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгвэл тэдрийг сонгохгүй л ах хэрэгтэй байхгүй юу? Сонголттой л холбож байна уу та тийм? Жишээл одоо ингээд Дубайн гэрээг өөрчлөе гэдэг бид нь болохоор яаж өнсөөгчд дээ шүү дээ. Тэгэхээр Дубайн гэрээг өөрчлөе гэдэг нь сонгуулиар олонх болчихвол яах вэ? Дубайн гэрээ өөрчлөлт оюутлын гэрээ засарал явчих шүү дээ. Эдэнтэй нийлчихсэн. Тэгээд дарамтанд нь байгаа. Тийм үү? Энд чи дарамтанд нь байгаа шүү дээ. Юмыг авцсан ус чи яаж одоо дарамтанд л байгаа шүү дээ. Нөгөөдөл нь ямар нэг байдлаар нөгөөдхийг гаргаад тавьчих чинь билүү гэж айгаал те. Тэгээд зүгээр нэг харж ихсаал яриад байгаа болохоос цаана айцтай байгаа байхгүй да. Тэгээд тэднэр нь байгаа тохиолдолд энэ чинь өөрчилж чаддгүй юм байна л. Тэгэхээр өөрчлөх гол ирэх бол ард түмэнд байгаа л. Түрүүний миний асуусан та тэр нөгөө 5 толгой дээр түшиглээд нэг станц орох. Тий, тэрийг бас хулигтаад явж байгаа. Одоо болтол байх. За. Одоо гэрээгээ сунгая гэж орж ирж байгаа байхгүй. Тэгээ би сүйд хийсэл дээ. За та нар одоо энэ Монголын төрөөр өмнөхөд тоглолт дуусч байна. Нэг станц бариад өгч болдгүй юм уу? Тэгэхээр энэ оюу толгойч нэг одоо миний эхнээс нь имжиглсэн юм бол эн чинь хөрөнгө оруулалт биш юм байна гэж. Зээлийн байж штий гэж. Одоо станц дээр бас яг тэр зээл авна дахиад Монголын талд төлнө гэж байгаа байхгүй. Тэгээд хамгийн өндөр өртөгтөө. Бараг 1 тэрбум гаруй доллараар 300 мегаватт станц барьна гэд хаанч байхгүй хүнээр яриад явж байна. Тэгэхээр энэ нэг талаараа бол барихгүй гэсэн үг л дээ. Би бол одоо итгэлгүй болчиход байгаа юм. Тийм учраас хэрэв одоо ингэ цаашдаа барихгүй гэрийг нь цуцлахаас дахин цуцлахаа зөөр арга байхгүй. Гэрээнийх нь хугацаа эзэд дуусна. Хөрөнгө оруулалтын ер нь бол хөрөнгө оруулалтын гэрээгээр хүлээс үүргээ идэх чинь зөрчсөн. Хөрөнгө оруулалтын гэрээгээр бол эдгээр 7-гийн 3 дугаар заалтаараа 2017 оны 7 сар ихэд Монголоос эрчим хүчээ авсан байх хэрэгтэйсэн байхгүй юу? Ингээл аргалаад манайхан харж ихсэлтанд орчин яах суугаад байдаг. Тэдрээс юм шахаж нэхэж чаддаггүй тий. Ингээл нэг хэсгээр нь дамжуулаад айлгадаг болчихсон. Тэгээд дураараа дургаал. Ер нь хөрөнгө оруулалт шийдэх чинь бол хөрөнгө оруулахыг хэлнэ үстэй. Тэглүүл яхаа. Зээл өгөхийг хэлэхгүй үстэй. Одоо хамгийн энгийн ойлгомжтой юм тэр зээлд нь төлж байгаа мөнгө бидний татвар тавьж байгаа мөнгнөөс их. Зээл төлж байгаа мөнгө. Өөрөөр хэлбэл өнөөдөр чи бид нар ногдол ашиг авах хэрэгтэй байсан мөнгөөрөө юу төлж байгаа вэ? Зээл төлж байгаа. Тэгвэл тэр зээл одоо тухайд Аймхан Майнд гэж компани байсан. Одоогийн Туркул хийл үүсгэж компани ба нэрээ өөрчилсөн. Энэ компани хөрөнгийн бирж дээр Монголын оюу толгойн баялагийг барьцаалж байгаад босгоцсон мөнгө байна. Тэгээ тэр мөнгө Монголын баялагаар босгочоод бидэнд буцаад хэлсэн.
Тэгээ эргэлтэнд оролцож байгаа юм чинь. Гэдэг. Тийм. За энийг худлаа гэж байгаа хүн байвал надад шүгтэлцэж болдоо. За Даваасүрэн сайдтай ярьсан юмтай бас хариуцлага үлээгт бэлэн байна гэж байна. За тэгэхээр би бас сайдыг орж ирсэн дээр бас үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асууя л гэж бодоод байна л да. Ер нь зүгээр энэ үндсэн хуулиа ингэж өөрчилсөн нь өнөөдөр бид баталчлаа. Бас нэг барих юмтай болсон л гэж бодож байгаа. Таны хувьд яг энэ дээр бас ямар байр суурьтай байна? Үндсэн хуулийн өөрчлөлт орсонтой холбоотойгоор одоо бас удахгүй сонгуул болж байна. Сонгуулийн хуультай ч гэсэн холбоотой бас хэлэх санаа оноо байгаа ах гэж бодох юм. Яг үндсэн хуулийн өөрчлөлтийг бол би эхнээс нь их дэмжээгүй шүү дээ, тий. Гэхдээ нэг зүйл байсан. Ер нь зүгээр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бол нэг тийм сайхан юм бодож хийсэн нь юу л бол. Ер нь бол тэр намын жагсаалт гэдэг юмыг хийх гэж оролцсон байхгүй юу? Харамсалтай нь бүтлгүүтлээ. 2 удаа оролдож үзлээ. Эхлээд өөрөөсөө тогтолцоо гэж үг оруулж ирээ те. Сонгуул хууль бүрээр тогтолцоогоо өөрчилж гин гэдэг те. Ямар хэлбэрийн сонгуул явахыг шийдэж гин гэдэг заалт байсан тэр нь унс. Дараа нь ерөнхийлөгч хориг тавиад дахиад холимог систем гэж юм орж ирсэн. Дахиад унс. Тэгээ харин одоо бас яг ард түмний заяа түшээд тэр нэг сонгох хэрхээ алдчихгүй яваад байна шүү дээ. Гэтэл энийг нэг хэсэг л одоо улсууд бол ямар нэг хэмжээгээр л одоо хумсалчий гэдэг л нэг хүмүүс бий болчлоо. Одоо нөгөө намын жагсаалтаар орно гэдгийг хүсдэг. Тэрний ард нуугдъя гэж боддог. Нэг юм хэсэг бол бий болчихсон. Тэрийг харин одоо сая үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол тусгаалаггүй. Манай гишүүд бол энэ дээр бас эхлээд яг би ганцаарцсан дараа нь бол манайхан олуулаа болсон. Тэгээд 20 хэдэн хүн эсэргүүцчээ зогсоосон. Тийм учраас бол үндсэн хуулийн саяын өөрчлөлтөөр бол харин одоо сайн тал нь энэ ард түмний сонгох хэрхэн талдах гэсэн зүйл бол ороогүй. Шүүх засаглал мэдээж шударга ёсыг тогтооход хамгийн гол оролттой газар тийм ээ. Тэгэхээр энэ шүүх засаглалын одоо энэ бүтэц тогтолцоонд нь бас нэлээд өөрчлөлт өгч чадсан болов уу? Би одоо шүү дээ яг үндсэн хуулийн өөрчлөлт зүг нэг бол өөрийнхөө хэлээ заяа. Яг энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр ингээл одоо эх жилийн 5 сарын 25-наас хойш амьдрал ёстой ингээл гоё болчихно гэж би хэлж чадахгүй шүү. Одоо яана тийм үү? Одоо ард түмэн ч юм бол баталцаа одоо үндсэн хуулиа ингээд суур хуулиа ингээд сайхан өөрчилсөн юм чинь бусад салбар хуулиуд нь ингээд шинжлэхдээ бүх юм гоё шударга ёс тогтох юм байна гэж бодоод байгаа шүү. Үгүй юу? Яагаад? Ер нь зөвхөн хүндэл байгаа байхгүй юу? Тэрээс үндсэн хуулиндээ биш. Үндсэн хуулийн өөрчлөлтийг яах гэж хийсэн бэ? Тэр намын тогтолцоо буюу тэр намын жагсаалтыг л оруулах гэж оролдсон байхгүй юу? Яг цаанаа болоод яг нэг нүг хэлэхэд болоод. За ямар боловч тэрэн тэгвэл бүтлгүүцсэн учраас бас ямар ч гэсэн ард түмэн сонгох хэрэгтэйгээ үлдсэн. Нэг 4 жил тутам нэг удаа шүүгээд тахын буруу биш байхгүй юу да. Тийм ээ тийм. Тэр шүүлтүрээр заавал орох хэрэгтэй шүү дээ. Тэгжээ тэр оюу толгойн гэрээг байгуулсан улсууд чинь бас нэг тэр нэг хэцүү нэртэй хаалга татаж үзээд шүү дээ зах цухаасаа. Яваандаа бол тэд нар бүр хүндрэн. Энд чинь ингээд юм цэвэрлэгдэл яваад байгаа байхгүй юу? Цэвэршээл яваад байгаа юм. Яг хугацаа шаардна мэдээж хэрэг тэгнэ шүү дээ. Тэгээд аяндаа эдгээр чинь тэгээд нэг арчигтаад энэ нэг эх орны худалдаг улсууд болол цөөрн л дөө. Ард түмнийхээ нэрийг өрөөлтөө эх орондоо хайртай гэж байгаа л худалчиж шүү дээ. Тийм үнэхээр мөх. Сонгуулийн тухай хуулинд өөрчлөлт оруулах гал орн орохгүй ямар өөрчлөлт яах вэ гэж одоо нэлээд бужигнаад эхэлчлээ. Одоо энэ сонгуул болохоос өмнө энэ ер нь та ямар байр суурьтай байна? Яг 2-3 хуулиур яваалаа юм шиг байлаа. Нэг хэсэг нь бол одоо ингээ одоогийнхээ байгаар орчоо шиг гээл тэ. Нэг хэсэг нь бол нэг улс нэг тойрог гээд 26 хүний дэвшүүлээ 50 бол одоогийн тойрогоор явуулъя гэдэг ч юм уу. Тэр 26 хүн улс нэг тойрог гэдэг чи одоо тойроггүй хүн тэжлэх шүү дээ. Нэг улсын хэмжээний амтан гээл юу ч хайхарж байгаа юм байхгүй том амтан гээл тэ. Би одоо юу жалга давны үжилгүй гээл ингээл нэг тийм том амтан улс орноо бодох ч юм уу нэг эзэнгүү тойроггүй нөхөр гарч ирэх гэдэг шүү дээ. Би бол тэрийг дэмжихгүй байгаа юм. Миний байр суурь ямар байгааг гэвэл нэг удаач болтхон тэ ард түмнийхээ нэг мэддэг тэр сонгуулийн тогтолцоогоор нэг орё л та гэж. Сонгуул бүрээр дандаа өөр хөвлөр гаргаж ирээд байгаа байхгүй. Тэгэл нөгөө тайлбарж ядж тэр сонгуулийн дүн гараад дуусчдаг. Өө дараа нь энэ став алаа сонгуул боллоо гэж 4 жил зургатайгаа хэрэлдээ суучж штэ. Тийм учраас энэ удаа бас нэг ингээ хуучин тогтолцоогоор нь ч юм ингээд ард түмнийхээ мэддэг нэг удаач болтох нь олон түмэндээ нэг мэддэг энэ сонгуулийн тогтолцоогоор нь сонгуул хийчих болохгүй байхгүй. Би бол тийм байр суурьтай байгаа. Ингээд сонгуул бүрээр өөрчлөөд бодлуулаад нөгөөх нь ойлгож яж тэр сонгуулийн дүн гараад тэгэл 4 жил бүтлгүүтэл ингэж яхаа оронд бол нэг удаа нэг зориуд тэгж бодлон зуулж гэдэг юм уу ард түмнийг тийм үл мэдэх байр суурин дээр байлгах тийм сонирхол бас улс төрчдөд байд юм шүү. Манай хэсэгт нь байж магадгүй. Танд бол байхгүй. Би харин миний байр суурь бол тийм мэддэг одоо ард түмний ойлгодог тэр сонгуулийн тогтолцоогоор нэг удаач болтхон сонгуул явуулъя гэж хүсэж байгаа юм л. Тэгэхгүй ингээл
дандаа л нэг шинэ хувилбар байдаг те. Нэг болохоор нэг 20 хэдэн хүн жагсаалт гээл ороод ирдэг. Нэг үжиэтэр жижиг гээл, нэг үжиэтэр том тойрог гээл ингээл нэг тийм докторгүй сонгуулийн системээр сонгуул бүр тэгж явагдсан. Тэгэхээр нэг удаа одоо нэг бас нэг мэддэг системээр нь явуулсан дээр байх л. За баярлалаа. Тэгэхээр манай өнөөдрийн цаг үе үзэл бодол нэвтрүүлэг өнөөдрийнхээ дугаарыг өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Улсын их хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваасүрэн оролцлоо. Таны цаашдын ажилд бас амжилт хүсье. Мэдээж танаас салбар бол улс орны маань түүчилэгч, тэргүүлэгч салбар шүү. Тэгээд салбарынхаа үйл ажиллагааг мэдээж тэргүй игнээ таны цаашдын ажилд бас амжилт хүсье. Мэдээж танаас салбар бол улс орны маань түүчилэгч, тэргүүлэгч салбар шүү. Тэгээд салбарынхаа үйл ажиллагааг мэдээж тэргүй игнэнд авч явна гэдэг бол ард түмнийхээ амьдралыг бас өөдөн татхад хувь нэмэр оруулж яана л гэсэн үг шүү дээ, тийм ээ. За гал уламтай сайн авч явах болно. Баярлалаа. Ингээд дараагийн цаг үйл бодол нэвтрүүлгээр уулзъя. Баяр та үзэгчдээ.